Дархан сүмийн 8 дугаар цэцэрлэгийн цэвэр усны 29 метр шугам хөрсөн дээр хид хөвтөрсөнтэй холбоотойгоор өнгөрсөн сарын 26-наас 27-нд шилжих шүнд хүлцсэн байна. Тус дуудлагын дагуу аймгийн захирагчийн алба мэрэгжлийн хяналтын газар, онцгой байдлын газар уг цэцэрлэгийн барилгын ажлыг гүйцэтгэж, хатган болор компани зэрэг байгууллагуудын холбогдох албаны хүмүүс газар дээр нь 5 хоногийн турш ажиллаж гэмтлийг устган шугамыг хэвийн үйл ажиллагаанд нь оруллаа. За Дархан сүмийн 8 дугаар цэцэрлэг манай 1-р багийн нутаг дэвсгэртээр шинээр ашиглалтанд орсон цэцэрлэгийн маань цэвэр усны шугам хөлдсөн дуудлага ирсэн. За энийг газар дээр нь аймгийн онцгой комиссын гишүүд мэрэгжлийн байгууллагууд төрчиж ингэж гэмтлийн шалтгааныг тодорхойлж усын комиссаа энэ 9 сард хүлээж авсан цэцэрлэг байгаа. За гол гэмтлийн шалтгаан энэ цэвэр усны маань шугамын хэрэглээ зогссон. Энэ үед одоо гадна хагарын температур огцом хөвдөрснээс болж хөлдсөн байна. За энийг гүйцэтгэх компани Атхан болрын инженерүүд манай цэцэрлэгийн галч тэгээ бас мэрэгжлийн байгууллагад ингээд гаргаж байна. За энэ дээр тодорхой энэ гэмтлийн акт гарна. Актаар хичнээн төрлийн зардал гарах гэмтлийн шалтгаан яг юунаас болох гэдэг дэлгэрэнгүй мэдээллийг бас дараа нь өргье. Дээр гэмтэлтэй холбоотойгоор цэцэрлэгийн удирдлагуудын зүгээс эдгээр өдрүүдэд цэцэрлэгийн үйл ажиллагаа хэвийн явагдсан болоод уг цэвэр усны шугам хүлдэгч нь нөөцийн сав дүүрэн ажиллах горим алдагдаагүй хэвийн байсан ба уурын зууханд галчаар олон жил ажиллаж байсан туршлагатай хүмүүс ажилладаг гэдэг мэдээллийг өглөө. Цаашид хүний хүчин зүйл гүйцэтгэгч компанийн үйл ажиллагаа тоног төхөөрөмж зэргийн аль нэгнээс юм уу эсвэл зөвхөн цаг агаарын хүндрэлээс шалтгаалan шугам хүлдсэн эсхийг мэрэгжлийн байгууллагууд тогтоон акт гаргана.